Алтангац сууданд Завхан аймаг дахь Политехник коллеж нь Монгол Улсын хөдөлмөрийн зах зээлд 20 гаруй мянган ур чадвартай мэргэжилтэй ажилтан бэлтгэн гаргасан 50 гаруй жилийн түүхтэй ууган сургууль юм. Баруун бүсийн түшиц мэргэжлийн сургууль болох зорилтоо хэрэгжүүлж байна. Монгол улсдаа 3 удаа магадлан итгэмжлэгдсэн. 2014 оноос Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн түншлэлд суурилсан техникийн болон мэргэжлийн боловсрол сургалт төслийн дэмжлэгтэйгээр барилга угсралтын мужааны чадамжийн төвийг байгуулан өргөжин хөгжиж байна. Мэргэжлийн боловсрол олгох сургалт, техникийн боловсрол олгох сургалт, насан туршидтад мэргэжил олгох сургалт гэсэн нийт 24 мэргэжлээр сургалтын үйл ажиллагааг явуулдаг. Богино хугацааны насан туршидтад зориулсан мэргэжил олгох сургалтад боловсролын түвшин нас харгалзахгүй сургах бөгөөд өмнөх ур чадвар мэдлэгээ үнэлүүлж богино хугацаанд мэргэжил эзэмших боломжтой байдгаараа давуу талтай. Азийн хөгжлийн банкны хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх төслийн хүрээнд барилгын мэргэжлийн дадлагын газрыг засварлаж сүүлийн үеийн тоног төхөөрөмж багаж хэрэгслээр бүрэн хангасан. Нийгмийн түншлэл хамтын ажиллагааны хүрээнд ажил олгогч, аж ахуйн нэгж байгууллагуудтай хамтран ажиллаж, оюутан суралцагчдаа үйлдвэрлэлийн дадлага хийх боломжийг бүрдүүлэн ажлын байранд зуучилж, сургалтын орчноо байнга сайжруулж байна. Сонгогдсон мэргэжлийн хүрээнд түгээн дэлгэрүүлэх сургалт үнэлгээний арга хэмжээг зохион байгуулах боломжтой. Багш нарын 30% 15-аас дээш жилийн ажлын туршлагатай бүсийн болон улсын хэмжээний түгээн дэлгэрүүлэх сургалтууд, мэргэжлийн багш нарын ур чадварын үнэлгээ зэргийг зохион байгуулсаар ирсэн туршлагатай. 2011 оноос сургуулийн багш ажилчид үйл ажиллагааны таван багт хуваагдан сургуулийн хөгжил дэвшил бүтээн байгуулалтад идэвх санаачлагтай нэгнээ дэмжин хамтран ажиллаж байна. Төрөлжин хөгжиж байгаа мужааны мэргэжлийн хүрээнд чанартай сургалт инновацийг түгээн дэлгэрүүлэхээс гадна албан болон албан бусаар эзэмшсэн мэдлэг, ур чадварыг үнэлж гэрчилгээжүүлэх боломжтой. Барилгын мэргэжлийн сургалт дадлагын ажлаараа дулааны алдагдalгүй эрчим хүчний хэмнэлттэй цэвэр модон араг хийц бүхий загвар байшинг барьж гүйцэтгэсэн бөгөөд арга туршлагаа түгээн дэлгэрүүлж байна. Чадамжийн төв нь ур чадварын олимп гэгддэг дэлхийн ур чадварын тэмцээнд Монгол улсаа төлөөлөн оролцох суралцагчдыг бэлтгэн дадлагажуулах төв юм. Тус сургуулийн суралцагч Монгол ур чадварын тэмцээнд амжилттай оролцож, мужааны мэргэжлээр тэмцээний ялагч болон дэлхийн ур чадварын тэмцээнд оролцох эрхээ аван бэлтгэлээ ханган ажиллаж байна.